Байна. За, энд хоёр хүн үсрээд мөргөлдөж үгүй юу энэ? Энэ хунгууль дотор болжмор нисээд явж байсан юм. Одоо тэнд нэг хүн яасан бэ? Газар ухах гээд байсан уу, яасан бэ гэд. Ёстой гоё гоё сэтгэж шүү эрчүүд маань. Үнэхээр сэтгэж чаддаг чадамжтай сайхан эрчүүд гараад иржээ. Ингээд дараагийн бүжиг rock and roll, please. Rock and roll. За, баярлалаа. Баярлалаа. Үнэхээр гоё бүжиглж байна, баярлалаа. За, ингээд одоо хамгийн сүүлийн бүжиг энэ клипэн дээр эмэгтэйчүүд хувцас тайлаад бараг нүцгэн шахуу бүжиглэдэг юм байлаа. Энэ дээр эрчүүд бас хувцас тайлж болно, эр хүн юм чи яах вэ? Энэ бол намайг дагаа тэng. MC baby. За, баярлалаа. Баярлалаа. Үнэхээр тэр клипнээс илүү болж штэ энэ чинь. Эрчүүд маань ер нь тайлаад байвал тайлаад авах юм шиг байна. Айгууд энэ тайлснаас нэг таван нүцгэн хүн буугаад явах байх айгуу. Самцаа яагаад байсан бэ сая? Сурахаар юм их байна шүү бас. Ямар гоё сэтгэж байна. За, ингээд одоо дүн гарна. Одоо дүн гарна. Энэ ард байгаа хэдийн нүд нь над дээр байгаа хаа яа. За, ингээд та бүгдийн алга ташилтаар дүн гарна. Ингээд хамгийн эхнийхээс туул дадагдшээ. За, бас нэлээн сайн дашиж байна. Алдар багийн хос дадагдшээ. За, баярлалаа. Отгоогийн хос дадагдшээ. Баярлалаа. Мөнх гэрлийн хос дадагдшээ. Баярлалаа. Ундармаагийн хос дадагдшээ. За, баярлалаа. Ингээд хоёр алга ташилтыг дахин сонсъё. Туулын хос дадагдшээ. За, баярлалаа. Ундармаагийн хос дадагдшээ. За, ингээд санал нэгтэйгээр Туулын хос шалгарч үлдлээ. За, эрчүүд байж байгаарай, байж байгаарай. Та хэддээ гарын бэлэг өгнө, байж байгаарай. Ингээд та бүхэндээ удахгүй инээдмийн баярын мэнд төргий, бас саяхан болж өнгөрсөн эр цэргийн баярын мэнд төргий, энэхүү сарнай цэцэг шинэ продакшны VCD-г бас та бүхэндээ бэлэглэж байна. Баярлалаа. Ингээд олон үзэгчдийн өмнө гарч ур чадвараа өрсөлдсөн энэ авьяастай, чадамжтай, сэтгэж чаддаг энэ мундаг залуучууд бүгдээр нь баяр хүргье. Жаргалтай хүн гэртээ сэтгэлтэй хайрдаг юм шүү эрчүүд минь. Баяр хүргье. За, тэгэхээр ийм байна. Нааш зогсож. Юу ингэнэ. Туула. Чи номхон баруун тийш эрг алхаад марш. Чи няваалтай штэ. За, уучлаарай. Яасан ширтдэг юм бэ? Өөр чи гарын бэлэг өгөх гэсэн юм аа. Ингээд бэлэг гаргаад иртээ. Ингээд шинэ продакшнаас танд шинэ DVD 3 VCD нэмж ингээд цуврал нэг багц болж байгаа маа. Ингээд танд бэлэглэж байна. За, мөн танд энэхүү багц сарнай цэцгийг бас бэлэглэж байна. Баярлалаа. Баяртай. Үнэхээр гоё байсан шүү. Ядаж гараараа над руу баяртай гэж. Баяртай, баяртай. Чи үнэхээр илүү байсан шүү бусдаас. Үнэхээр гоё. Үнэхээр бүжиглэсэн, бас сэтгэж чадсан авьяастай хайрламар залуу юм даа. Ялгарсан, бүгдээс ялгарсан. Цаашдын чинь амьдрал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Энэ өдрөө битгий мартаарай. Үнэхээр гоё байсан шүү. Баяртай. Чи доороосоо даарва. Үргэлж дулаан хувцаслаж байгаарай. Хажууд чинь байвал өглөө болгон тань чинь зөгийн балдаа тусааж өгч явах юмсан да. Хажууд нь яваа хүмүүс наад залуугаа хайрлаж яваарай. Та нарт аз жаргалыг хүсье. Баярлалаа..